За энэ төр хорооны гол зорилго болвол яг өнөөдрийн нөхцөл байдал ямар байгаа гэдэг боддоор нь дүгнэх хэрэгтэй. А үгүйгээр өнөөдөр нэмийн салбарт одоо асуудал үүслээ. Эсвэл одоо янз бүрийн улс төрчид үүнийг одоо мавцсан энэ төр гэдэг ийм янз бүрийн яриаг тийм төсөөллөөр гаргах нь тийм зохимжтой биш. Энэ бол өөрөө үндэсний ойлгой байдлын асуудал. Тэгээд ажил бол бас явж байгаа. Тэгвэл бид аливаа асуудал энэ хүний эрүүл мэндийн асуудал, эрүүл аюулгүй орчинд амьдрах асуудал дээр хамаагүй их улс төрчид ярьж бас болохгүй учраас ийм төсөөллөөр асуудлыг дүгнэх биш, илүү шинжилгээч үндсэлтэй дүгнэлтэд гаргахаар л өнөөдөр ажиллаж байна. Эмийн асуудал бол мэдээж маш их одоо том анхаарал татах асуудал. Тэгээд энэ дээр бол бид нар энэ манай төр хорооны зорилго бол энэ эмийн чанар тийм ээ. Одоо эм гэдэг чинь тухайн өвчнийг ангаах эмнэх зорилготой тийм ээ. Тэгэхээр яг тэр зорилготой хүрч ийн үгүй юу гэдгийг үзэх юм зорилготой. Тэгэхээр энийг дагалдаа чанарын асуудал гараад байна. Тэгэхээр чанарыг хаана шалгадаг вэ гэхээр лаборатори шалгадаг. Лабораторийн одоо хариу дүгнэлт зүв байноу гэдгийг лавлага лаборатори шалгадаг. Лавлага төвчний лабораторитой байх ингээд л өнөөдөр нөгөө энэ юм чанартай байна уу нөгөө био эквивалентээр хэмжээд гаднаас ирж байгаа импорт юмнууд дотоодд үйлдвэрлэж байгаа юм яг энэ хүн бодитор үйлчлж чадж гинөө. А энийгээ дагаад үнэн дэлхийн зах зээлээс нөгөө бараг 18-82% илүү байгаад байгаа энэ бүхэнд бид цэг тавих болцоо бүрдэх юм. А тэрхүүгээр бид өнөөдөр зохион байгуул лиценз гэж хичнээн яриад үндсэтэр лабораторид байхгүй бол боломжгүй. За Монгол улсад эмийн жагсаалтанд бүртгэгдсэн 4360 юм. А гайлаар ямар түүхтэй орж ирсэн юм. Хизээ бүртгэгдсэн. Энэ эмэн дотор ямар ямар бодис агуулж байгаа юм гэдэг энэ концентрацуудыг хүртэл иргэд өөрсдөө мэдэх ёстой. Тийм учраас бид одоо гайлын өрхөө газар энэ эмэмлэг хэрэгсэн байгуул эрүүл мэндийн яам дээрээс нь манай захин хөгжил харилцаа холбооны яам хамтраад бид нэр энэ жагсаалтанд бүртгэж байгаа эмүүдийг түүхтэй хамт одоо захин бүртгэлтэй болгоё гэдэг дээр бол санал нэгдэж байгаа. Энэ ажлуудыг болоод одоо бид хийгээд эхэлсэн. Аа бид нар энэ импорт экспортын лиценз болон Мансур Устис нөлөөт имийн лиценз, лицензтэй холбоотой бүх зүйлүүдийг бол бид нар ИМ Монголиа дээр өчигдрөөс эхлээд одоо шивээд энэ ажиллагаанд бол захимжуулаад эхэлчихсэн. Ингээд эхлэхээр ямар нэгэн тийм гад нөлөөтөөч байд юм уу? Компаниудын нөлөө бас энэ хардлтын юмнуудыг бууруулахад энэ дээр ингээд энэ цахим одоо яамтай гамтраад бид бас ИМ Монголиа хэвийг бол эхлүүлчихсэн. Өчигдөр бол 5 юм уу ажиллагаа ингээд бол явж байгаа. Тийм манай яамны зүгээс бол бид өнгөрсөн хугацаанд энэ эмийн агентлагаас олгож байгаа тусгай зөвшөөрлүүдийг ИМ Монголиа дээр захимжуулсан. Одоо бол бүртгэлийг нэгдсэн байдлаар захимжуулчихна. Тэгэхээр одоо янз бүрийн ардах сэрдэх байдал үгүй болно. Тэгээ иргэд өөрөө ямар юм ууж байгаагаа талар мэдэн мэдээллүүдийг энэ цахим бүртгэлээр авдаг болно гэж байгаа.